Аа баярлалаа. Тэгэхээр энэ нийгмийн эрүүл мэндийн тухай хууль бол үнэхээр чухал хууль байгаад байгаа юм. Энэ хуулийг бид үзэл баримтлалын хувьд дэмжиж маш яралтай одоо баталж гаргах ёстой гэсэн ийм байр суурьтай. За нийгмийн эрүүл мэнд гэдгээ биднээс хүн байгаль нийгмийн зохицуулал гэж үнэхээр ил үзэж байгаа бол энэ хуулийн дотор энэ асуудлыг авч явах үндэсний хороо хийгээд салбар хороодын асуудлыг ер нь яаж томьёож оруулаад байгаа юм бэ? Энэ бол яа харахгүй салбар хоорондын зохицуулалтаар хэрэгжих ёстой ийм зүйл ээ. Инүүнийг яаж оруулж ийн вэ гэж. Хоёр дахь зүйл. Ерөөсөн анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудын чинь үндсэн чиг үүрэг энэ. Тийм учраас энэ чиг үүрэгтээ нь уялдуулж энэ эрүүл мэндийн байгууллагуудын бүтэц чиг үүрэгт ямар өөрчлөлт орж байгаа вэ гэдэг асуудал байна. Гурав дугаарт нэг хүнд ноогдох нормативт хувьсах зардал гэдгийг бид тогтоож өгж байж энэ нийгмийн эрүүл мэндийн үйл ажиллагаа жинкнээ явах болцоо боломжинд бүрдэнэ. Дандамаа тэр анхан шатны эрүүл мэндийн байгууллагууд руугаа нэг хүнд ноогдох нормативт хувьсах зардлаар хөрөнгө мөнгө шилжиж явдаг байж энэ шийдэгдэнэ. Дараагийн нэг зүйл бол би энэ яагаад хороо гэж ярьсан бэхээр зэрэг сумын төвчөнд бол хурлын дарга нь байдгийм үү засаг дарга нь байдгийм ахалсан хороо байж наад хүрээлэнгүй орчны чинь нөлөөлөл сөрөг нөлөөлөл буурах учиртай. Ариутгал татуургаас ахгуулад ногоон байгууламж зам талбайх нь бүх асуудал шийдэгдэх ёстой. Тэгэхээр зэрэг инүүнийг бид дан ганц эрүүл мэндийн байгууллагын ажил мэтээр эднүүстээр үргэлжлэх гэж оролдвол энэ их дэндүү удаашрсан бас үр дүнгүй юм бол хувирэн шүү. Тийм учраас энэ хуулийг нэгэнтээ бид батлан гаргаж байгаа бол хэрэгжих боломж тэгээ үзүүлэх үр дүн үр нөлөөг дээшлүүлэх за энүүгээрэн дамжиж иргэдийнхэн эрүүл мэндийг дэмжин хамгаалах үйл явцаа хийх ёстой. Дээр нь энэ Бат Эрдэнэ сайдтай нэлээд сайн хамтарч ажиллаж байж энэ нийтийн биеийн тамирын чиглэл буюу тэр хөдөлгөөнөөр дамжсан хүнийг эрүүлжүүлэлтийн асуудал нь явагдах баха. Ийм хідэн зүйлийг энэ хуулинд ер нь ямархуу байдлаар томьёолож, зохицуулж оруулваа. Энүүн дээр тодорхой хариулт авъя. Ноён гурав ажлын хэсэг хэрэгэл. Боцоргол гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн яамны нийт эрүүл мэндийн газрын даргын албан үргэлжлэр орлон гүйцэтгэгч баярлалт байна. За нийгмийн эрүүл мэндийн тухай хуулийн төсөлд энэ таны асуусан зөвлөл хороодыг ямар байдлаар зохион байгуулж байна гэж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн тухай хуулинд Монгол улсын ерөнхий сайдаар ахлуулсан эрүүл мэндийн нийгмийн эрүүл мэндийн талаар төрөөс баримтлах бодлогын хэрэгжилтийг зохицуулах хэлцэх үндэсний зөвлөл байгаа. Энэ зөвлөлөөр бас яг энэ нийгмийн эрүүл мэндийн асуудлыг жил бүр оруулж шийдвэр гаргаж салбар хоорондын уялдаа холбоог хангахаар болов зохицуулсан. За энэ журмыг засгийн газар батлана. Эндээ бас нэгж засаг захиргааны нэгж болгондоо бас энэ зөвлөлүүдэд байгуулад энэ зөвлөлөөрөө дамжуулаад салбар хоорондын уялдаа холбоогоо хангаж явахаар болов зохицуулсан байгаа. За анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудын төвшөнд бол бүтцийн өөрчлөлт орохгүй харин энэ өргөс сум тосгоны эрүүл мэндийн төвүүдэд нийгмийн эрүүл мэндийн асуудал хариуцсан мэрэгчлэн бол заавал ажилуулна гэдгийг бол оруулж гисэн байгаа. За норм нормативын асуудал ярьж байна. Энэ нийгмийн эрүүл мэндийн санхүүжилтийн асуудлыг энэ хуулийн төслийн 15 дугаар зүйлд оруулж гисэн байгаа. 15-ын 4 дээр нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний багт төлбөрийн хэмжээ санхүүжилт төлбөртөө санхүүжүүлэх төлбөртөө тусламж үйлчилгээний асуудлыг болов зохицуулж гисэн. Тэгэхээр нийгмийн эрүүл мэндийн үйлчилгээний багц гараад жил тухайн орон нутаг ямар хэмжээний нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг вэ гэдгээрээ санхүүжилтэд тавиад энэ бол улсын төсвөр санхүүжлэхээр бол тусгагдсан байгаа хуулийн төсөл. Айл. Жигжид зөрөнгийн чимэн гүшүү. За жигжидийн бачаарлагч шин тодруулъя.
Жүгжидэн бацаагалыг шунда турулан. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний багц гэж гаргаад хэдийн хэмжээний хүн үйлчилгээ авсан гэдгээрээ санхүүжлэнэ гэж гүйцэтгэлийн юм болоод байна л дээ. Би бол ярьж байгаа нэг хүнд ноогдох нарматив төвсөх зардал тогтоогоод өгчгөө. Тэгээ тэр сум 2000 хүн амтай бол тэр нарматив төвсөх зардлаа 2000 хүнээрээ үржүүлээд авдаг байги. Яг тэрэндээ таарсан нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ явуулдаг байги. Тэгж байж наад хүн амын чинь эрүүл мэндийн боловсрол эрүүл мэндийн дэмжин хамгаалах үйл явц энэ бүх юм чинь хэрэгжнэ. Тэгэхгүй орон нутгийн эрүүл мэндийн байгууллагуудад тавигдсан хүн нь ямар байгаагаас үл ямар үйл ажиллагаа явуулахаас хамаарат санхүүжилтийн багцтай явах юм бол наадах чинь дэндүү ялгаатай хийгээд үр нөлөөгөө ойрын хугацаанд үзүүлэхгүй. Тийм учраас одоо бид энэ анх шатны эрүүл За содмын зөвсөд хариулъя. Тэг бачаарлал гүшүүнтэй бол үндсэндээ санал бол нэг байгаа юм. Одоо манад бол энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн аргаар эрүүл мэндийн байгууллага санхүүжилт авч яана гэдэг ингээд явчихлаар бол энэ нийгмийн эрүүл мэндийн тосон жүжигчлэгийн асуудал бол үнэхээр бол болохгүй байна гэж үзэж байгаа. Тэгм учраас бид нар нийгмийн эрүүл мэндийн тосон жүжигчлэгийнхаа хуулиар ямар ч хэсэн нийгмийн эрүүл мэндийн тосон жүжигчлэг улсын төсөв өөрөө улсын төсвөөс одоо санхүүжүүлнэ гэдгээ ялгаж одоо салгаж одоо өгч байгаа маш одоо чухлаа гэж бол бодож. Хоёр дахь асуудал нь иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх асуудал бид үнэхээр онцгой анхаарах ёстой. Үндсэн хуулиндаа бид эрүүл мэндийн хамгаалалх нь иргэний журам дүүрэг гэсэн ийм одоо үндсэн хуулийн заалттай. Энийг ерөөс ярьдаг хүн байдаггүй, мэдээл өгдөг, ойлголт өгдөг хүн байхгүй. Ядаж бид нар энэ нийгмийн эрүүл мэндийн тосон үйлчлэгийн тухай хуультай бол иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх талаар томоохон удаас арга хэмжээ авах. Ер нь энэ нийгмийн эрүүл мэндийн тосон үйлчлэгийн асуудал бол зөвхөн засгийн газрын хийх ажлаас иргэний оролцоо аж ахуйн байгууллагуудын оролцоо, хэв мэдээллийн байгууллагуудын оролцоо, тал талын л одоо оролцоо асар их өндөр байж байна. За одоо жижиг зөрөнгөний чимөрөн гэшүү. За нийгмийн эрүүл мэндийн асуудлыг хуулиар зохицуулах хэрэгцээ шаардлага байгаа ойлгож байгаа, дэмжиж байгаа.